Монголчуудын дэлхийн ертөнцийг байлдан дагуулж, морин туурай хурч болох бүх газрыг өөрсдийн иргэшээлд оруулах агваа зорилгоон гүйцэтгүүлэхэд монголчуудад ердөө 20-р жилийн зайтайгаар 2 удаа л сад тотгор учирсан байдаг. Гэхдээ энэ нь монгол цэргийн хүч мөхөсдөж, эрэлхэг жанчдынх нь зориг самбаа дутснаас бус, ердөө тохиолдлын шинжтэй үйл явдлуудаас болж, Христ болон Лалын ертөнц аврагдсан гэвэл зохино. Энэ хоёр тохиолдол хоёул Монголын эзэнт гүрний хоёр их хаан нас барсантай холбоотой байдг нь бүр сонирхолтой. Тухайлбал 1241 онд Өгөөдэй хаан нас барснаар түүний хаан ширээг залхамжлах дараагийн хүнийг сонгохоор их хурдтай хурдтах болсон тул Европыг төвөөж, ганц чудаа ялагдал хүлээгээгүй Монголын арим их нутгийнхан зүг ухарч Европчууд амьсгал авсан түүхтэй. Харин 1259 онд буюу Монголын их хаан мөнх нас барснаар Монгол нутагт хаан ширээний төлөөх тэмцэл өрнөсөн тул Исламын ертөнцийг бүхэлдэн шахуу эзэлж, ассасинчуудыг нухчин дарж, Сир Палестиныг цүлмж, Багдадыг шатаасан хүлээгүү хаан гол цэргээ аван Монгол нутгийн зүг буцхаас өөр сонголтгүй болсон юм. Харин хүлээгүү хаан буцхийн өмнөхөн Исламын ертөнцид өөрийн итгэлт жанжин хит бух ноёныг үлдээснээр нэг жилийн дараа хит бух ноён Египтийн мамлюкуудын асар их цэргийн дайрлалтанд өртөн ялагдсанаар монголчууд байлдан дагуулалтынхан он жилүүдийн цор ганц ялагдлыг амсаж Исламын ертөнцийн Монголын төрөлтөөс аврагдсан түүхтэй. Тэгэхээр өнөөдрийн дугаараар хүч тэнцвэргүй тулаанд орж баатар хүний ёсоор дайны талбарт амиа алдсан хит бух жанжны талаар өгүүлэх болно. Энэ удаагийн дугаарыг дэмжигч байгууллагаар Ихлэл брендийн охин компани болох Guangzhou их сургууль хамтран ажиллаж байна. Тус сургууль нь Guangzhou их сургуулийн хөтөлбөрөөр Монголтон боловсрол олгодог. Мөн бүгд найрамдах хятад ард улсын засгийн газрын тэтгэлэгт хөтөлбөрт хамруулдаг сургууль юм а. Дэлхийн боловсролыг Монголдо Guangzhou их сургууль. Монголын эзэнт гүрний эрэлхэг жанчдын нэг хэд бухан Монголын 8 аймгаас гаралтай хүн байв. Тэрээр хүлээгүү хааны хамтаар дэлхийн хамгийн анхны алан хядах байгууллага гэж нэрлэж болох үйц ассасинчуудыг үндсээр нь мөхөөж, Багдадыг эзлэн, ойрхон орнтыг байлдан дагуулах дайн байлдаануудад өөрийн эрд зоригоор шалгарч гарсан нэгэн. Монголын эзэнт гүрний хаан мөнх Исламын ертөнциг тогтнуулах мөн Чингис хааны үр ачнартаа дэлхийг шинээр хувааж хуваарлан өгөх үүднээс өөрийн дүү хүлээгүүд их цэрэг өгч, ойрхон орнтын бүх газар нутгийг эзлэн авах даалгавар өгч мордуулсан байдаг. Хүлээгүү хааны хамгийн ихний сорилт нь ассасинчууд буюу Исмаилийн улс байсан ба тэрээр хит бух баяжуу зэрэг шивдэг жанчдынхан ачаар ассасинчуудын улсыг мөхөөж бүх цайзуудыг нь галдан шатааж дахин сэхэл авахгүй болтсон дарсан байна. Улмаар тэрээр ассасинчуудыг дарахад хамтраагүй гих шалтгаанаар Багдадын халифат руу дайрав. Багдадын халифат нь тухайн үедээ Исламын хамгийн хүчрэх гүрэн байсан ба өөрсдийн хүч чадалт хэт эрдэж, тэдний халиф Аль-Мустасим монголчуудад дагаар орохгүй хэмээн бардамсанаар Лалын ертөнцийн төв гээгдэх хөгжил цэцэгтийнхэн оргилд хүрч байсан алдарт 1001 шөнийн үлгэрийн Багдад хотод гал мэсний аюул тулгарчээ. Иймхүү хүлээгүү хаан өөрийн цэргийг 3 хэсэгт хуваасан бөгөөд 3 дахь их цэргийг хит бух жанжин удирдан явж замд таарч эсэргүүцэл үзүүлсэн хүн бүхнийг нухчин дарсаар Монгол цэрэг Багдад хотыг 3 талаас нь бүслөв. Асар хүчирхэг хамгаалалттай хэдэн зуун мянган хүн амтай их хотыг Монгол цэрэг тал бүрээс нь бүслэн дайрсаар 12 хоногийн дотор эзлэн авчээ. Энэхүү эзлэн түрэмгийлэх ажиллагааг голчлон хэд бух жанжин удирдан явуулсан бөгөөд Исламын шашны их цүнч Мухаммедаас хойш хинч энэ хотод халдаж зүрхлээгүй олон зуун жилиг илээсэн боловч эцэст нь монголчууд хотыг бүрэн эзлээд зогсохгүй хотыг халифаттай хамт газрын хөрснөөс орчин хайсан юм. Ер нь монголчуудын ойрхон орондод хийсэн довтолгооны үед хэд бух жанжин цэргийн нэлээд олон ажиллагааг хардан явуулсан юм. Тэрээр Сирийн Дамаск хотыг эзлэн авч тэндээс хаа байсан Палестин хүртэлх бүхий л том хотуудыг даран сүнөөж, тонон дээрэмдэж чадсан байна. Мөн тэрээр Сирийн хамгийн нөлөө бүхий хунтайч Ан Насир Юсифийг олчлон авснаар бусад Сирийн ноёд хунтайч нарын хүчин мөхөсдөж, монголчуудад олноороо дагаар орох болсон байдаг. Иймхүү Перс Араб ойрхон орнуудыг тун амжилттай байлдан эзлээд байтал Мөнх хаан таалалт өгснөөр Хүлээгүү хаан Монгол нутгийн зүг буцах болов. Гэвч тэрээр буцхаасаа өмнө монголчуудын өмнө сөгдөөгүй үлдсэн цор ганц газар буюу Египтийн мамлюкуудын улсыг номхотгох үүргийг хит бухад өгчээ. Гэхдээ хит бухын захирч үлдсэн цэргүүдийн тоо яавч 12,000-аас хэтрэхгүй байсан бөгөөд хүлээгүү хаан үлдсэн бүх цэргээ дагуулан нутаг буцсан байна. Чухам яагаад ийм цөөн цэрэг үлдээсэн гэвэл хүлээгүү хаан анханасаа мамлюкуудыг дорд боолууд
тусалтаж чадахгүй хэмээн дутуу үнэлсэнтэй холбоотой байв. Чухам энэ дутуу үнэлсэн явдал нь эргээд монголчуудын исламын ертөнцийнх ноёрхлыг ганхад түргэсэн юм. Гэвч үнэхээр бодит байдал дээр тухайн үеийн Египтийн нутаг нь Туркестан болон Сир хүртэлх нутагт буй зүсэн бүрийн боол дөрвөгсдийн үлгийн нутаг болж байсан ба эдгээр боолуудын нэгдэл Тэнгэрийн ташуур хэмээн алдаршсан монголчуудын эсрэг сөрөн зогсно гэдэгт тухайн үедээ хэн ч итгэхээргүй байсан мэдээж. Египтийн мамлюкуудын хувьд ихэнхдээ түрк гардтай өмнөд Европ дундад Азийн тал нутгаас олцлогдсон худалдаалагдсан боол цэргүүд байсан бөгөөд нэг ёсондоо залгийн ертөнцийн гладиаторууд байсан гэхэд буруудахгүй. Тэдгээр боолуудыг зал мөргөлтөн болгож шашны хатуу дэг журмаар хүмүүжүүлсэн цэргийн хатуу чандад сургуулт хийлгэсний эцэст мамлюк цэргийн игнэн дэлсүүлдэг байв. Мамлюкуудын хувьд бүр эртний Саладин хааны үеэс эхлээд Египтийн армийн гол цөм болж ирсэн ба тэд хавдан ирсэн Европын загалмайтны бүх дайрлтыг амжилттай няцаасаар ирсэн шивтэг цэргүүд байв. Тухайлбал 1250 онд болсон Мансурийн тулалдаанд 800 мамлюк цэрэг франкуудын бүхэл бүтэн армийн дайрлтыг бүтэн өдөржин алхам чухралгүй тогтоож чадсан гэдэг. Иймхүү мөнх хааныг нутаг буцсны дараагаар хэд бух жанжин өөрийн хааны тушаалыг бийлүүлсэн Египтийн мамлюкуудыг монголчуудад дагаар орох илгээлтийг уламжлан илч илгээсэн боловч тэд монголын илчийг цаазадж бүр монгол илч нарыг Каир хотын дүүрэг бүрт хороосон нь монголчуудын эсрэг хүн бүр амь хайргүй тулалдах ёстойг харуулсан үйл явдал болжээ. Илч нарыг алсан хинч бай сайна үзэдгүйг мэдсээр байж монголчуудыг инхүү дайнд дуудсан нь тухайн үеийн хэрийн улс үндэстнээс гараад байхааргүй зүрх зориг байв. Ингээд илч нарыг алсны дараа мамлюкууд улс орон даяараа дайнд хэрэглэх зардал татварыг хүчлэн гаргуулж Хорезмийн орогдол түркмен араб сирчүүдийг нэгтгэн цуглуулж зэвсэг барих чадвартай хүн бүрийг цуглуулснаар 65-аас 70 мянган цэрэг босгож тэднийг эрэлхэг эмээр байбарсаар удирдуулахар боджээ. Өөрсдөөс нь хавь олон тооны цэрэгтэй байгааг мэдсэн боловч хит бух жанжин тэднийг хориглон тулалдахар шийдэв. Магадгүй монголчуудаас өөр үндэстэн хит бухаас өөр жанжин байсан болоо ийм хүч тэнцвэргүй тулаанд тулалдах шийдвэр гаргаж зүрхлэхгүй байсан болов уу? Мөн түүний удирдлага дор байсан цэргүүд бүгд монгол гаралтай цэргүүд байгаагүй ба гүрж баг армян болон орон нутгийн бусад цэргүүдээс бүрдэж байв. Тэрээр мамлюкийн цэрэг ойрхт орондод орж ирэн хойд зүгийг чиглэн явж байгаа мэдээг дуулаад өөдөөс нь ухтан хөдөлжээ. Иймхүү явсаар хит бухын цэрэг Йордан голоос баруун тиш Голиафийн булгийн дэрэгдэх Айн жалуутын хөндөд мамлюкийн их цэрэгтээ тулгарав. Хэдий мамлюкууд тооны хувьд хамаагүй олон байсан боловч монголчуудын сүр хүч нэр алдраас айж эмээж байсан гэдэг. Иймхүү тулаан ихэвтэл хүн хүчээр цөөн хит бухын цэргүүд бүхий л хүчээр мамлюкуудын эсрэг дайрч мамлюкуудын зүүн жигүүр бүхэлдээ тарж бутарсан байна. Харин энэ үеэр мамлюк цэргийн жанжин бэй барс монголчуудын арга мэхийг монголчуудын эсрэг ашиглаж өөрөө гол цэргийнхэн хамт үндсэн армийнхэн ард нуугдаж байгаад дайсныг эвдэн хөөж буй монголчуудыг отовтонд оруулан цохиж дайны хувь заяаг шийджээ. Энэхүү тулаанд гарамгай монгол жанжин хэд бүх алагдаж ялагдашгүй хэмээн алдаршиж байсан монгол цэрэг 40 жилийн дараа анхныхан ялагдлыг хүлээсэн юм. Айн жалуутын тулааныг араб болон перс түүхчид залын ариун дан хэмээн нэрлэж монголчуудын ялагдашгүй гэх домгийг бидэл эцэс болгож чадсан гэж хэтрүүлэн хөөрдөг бол үнэн хэрэгтээ монголчуудын хувьд уг тулаан нь дэлхийн энд тэнд монголчуудын хийж байдаг олон зуун тулаануудаас нэг их ялгаагүй энгийнс нэг тулаан байсан юм. Хамгийн гол нь дайн биш харин тулаан. Ердийн тулаанаар тогтохгүй үйл явдал нь 3-р зэргийн ач холбогдолтой үйл явдал байсан ба учир нь тухайн үед монголчуудын хувьд хамгийн том асуудал нь Илхант улс болон Алтан Ордны улсын хоорондын тэмцэл болон их Монгол улсын дотор үүсэд байсан иргэний дайн зэрэг нь нэн тэргүүний асуудлууд болоод байж. Гэвч монголчууд хизээч Айн жалуутад ялагдсан тэр ялагдлынхаа хариуг мамлюкуудаас авч чадаагүй юм. Монголчууд өвөр зуураан тэмцэлтэн ЭВЕ эвдэрснээс хүч чадсан доротон уруддаг байсны нэгэн жишээ нь Айн жалуутын ялагдал юм. Хожим Илхант улс мамлюкуудтай муудалцах бүрт цаадуул нь хит бухын ялагдлыг сануулдаг болсон гэдэг. Тухайлбал Египтийн мамлюкуудын султан Бэй Барс Илхан Абагад бичсэн захидалда бид нарын өнөөдөр мөрдөж буй хууль бол Чингис хааны их засгаас илүү хүчтэй хууль юм. Аллах бидэнд 40 өөр хаант улсыг захирах эрх өгсөн. Айн жалуутад хит буха хэрхэн ялагдсныг мартаагүй биз хэмээсэн байдаг. Эндээс харахад мамлюкууд хит бух жанжины нэрийг өөрсдийн үзэл суртал дипломат зорилгодон олон 10 жилийн турш
тун чадварыг ашиглаж нэрийг нь иддэг байсан тодорхой болж байгаа юм. Хэт бухжанжин айн жалуутад ялагдсан нь түүний буруу октосоо биш бөгөөд харин дайна дутуу өнөдч хэт цөөхөн цэрэгтэй үлдээгээд явсан хүлээгүй хааны авдаа байсан хэмээн олон түүхчид үздэг.